Эрхэм Монгол Улсын их хурлын дарга гишүүдээ Засгийн газраас Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн үндэсний зөвлөлд менежментийн болон техник технологийн чиглэлээр төрийн бас байгууллагаас санал болгож нэр дэвшүүлэн ажиллаж байсан Зол Баяр инх болт нарын бүрэн эрхийн хугацаа дуусгор болсонтой холбогдуулан олон нийтийн радио телевизийн тухай хуулийн 21-5 заасныг үндэслэн Засгийн газрын хэрэглэх газарт 3-4 бас байгууллагаас нэр дэвшүүлж материал ирүүлснээс Монголын үндэсний маркетингийн холбоо, Монголын үндэсний худалдаа аж үйлдвэрийн танхим, Монголын урлагийн ажилтны холбооноос нэр дэвшигч Маруши Уянг, Монголын аутсорсингийн холбоо, Хөх Ах төрийн бас байгууллаас нэр дэвшүүлсэн Гомжвийн Отон Баяр нарын нэрийг дэвшүүлж байна. Маруши Уянг нь 1973 онд Улаанбаатар хотод төрсэн, 1991 онд 10 жилийн 5 дугаар дунд сургуулийг төгссөн, 1998 онд Москвагийн соёл урлагийн их сургуулийг төгссөн, телевизийн цэнгэл төвлөрийн зохиогч, хөтлөгч, найруулагч, менежер мэргэжилтэй, соёл судлалын доктор. 2004-2015 онд Тод Тол сангийн тэргүүн, 2005-2007 онд Хүүхдийн үлдэц заслангийн захирал, 2002 оноос өнөөдрийг хүртэл Sound of Mongolia хувьсад компанийн ерөнхий захирал, найруулагч, Монголын урлагийн ажилтны холбооны болон олон улсын хүүхдийн заслангуудын холбооны гишүүний сонгуульд ажилтаа ажиллаж байна. 2. Гомжийн Отгон Баяр 1973 онд Говь Алтай аймгийн Алтай суманд төрсөн. 1991 онд нийслэлийн 14 дугаар сургууль, 1996 онд Улаанбаатар төмөр замын дээд сургууль, 2011 онд Монгол улсын боловсролын их сургуулийг төгссөн. Инженер, сэтгүүлч мэргэжилтэй, сэтгүүл зүйн магистр. 1996-99 онд Улаанбаатар төмөр замын дархан өртөө, зорчигчийн судлалын вагон депод, 99-7 дугаар сараас өдрийн сонин сэтгүүлч, 2000-оноос 2007 онд зууны мэдээ сонинд албаны дарга, 2007-оос 2015 онд үндэсний шуудны сонины үүсгэн байгуулцаж нийтлэгийн бодлого хариуцсан 1-р орлогч эрхлэгч, мөн сонины эрхлэгчээр 2016-оос 2017 онд Монгол Улсын Засгийн газрын хэвлэл мэдээллийн албаны дарга бөгөөд ерхий сайдын хэвлэлийн төлөөлөгчөөр тус тус ажиллаж байсан байна. Анхаарлаа тавьсанд баярлалаа.